Тэгэхдээ би жолооч нэвтрүүлгийн маань эй дотог дугаар үржилсэрэна. За. Ухарч тугаа шүлжижгаад нэг тугаа унгаачлаа. Тэгэхээр хугацаа бол 54 секунд болж өнгөрч байна. За. Үйлдэл гүцээгээд гүцээсэн дээр баха. За тэгэхээр манай өнөөдөр нэвтрүүлэгт оролцож байгаа хоёр жолооч юм байна. А эхний нэгдэгч жолооч маань за угшаага бол маш хурдтай шүлжээд түнэлэр ороод ухарч гарч ирээд за ухарч залгуулж шүлжиж байгаад за нэг туг унгаачлаа. За тэнд очиж зогссон. Хугацаа 1 минут 19 секунд. За тэгээ хоёр дахь жолооч энэс богино хугацаанд гүйцэтгэх нь үү, энэс урт хугацаанд гүйцэтгэх нь үү гэдгийг бүгдээрээ өргөжлүүлээд сонирхъя. За манай хоёр дахь жолооч бэлэн үү? Бэлэн. Тэгэхээр анх хэдэн он жолооч болсон бэ? 2003 онд. 3 оны жолооч. Тийм. Бас нилээд гох цаг өнгөрцөн байна шүү дээ. Бас давлаг дуушлах таа. Гайгүй, сайн жолооч ээ. Гайгүй. Гайгүй. За тэгэхээр эхлээд бэлэн тий. За машин асаачих би эндээс дараад эхлэн. Тэгэхээр төрүүчийн жолооч маань 1 минут 19 секунд явсан байна. Гэхдээ нэг туг унгасан байгаа. За хамгийн гол туг унгахгүй. Тэгээд богино хугацаанд хийх юм болол гүйцэтгэх юм болол. За. Машин бичгээр шагнаа шүү дээ, тийм ээ. За бэлэн үү? Бэлэн. За анхаар. За явлаа. Өөцөгчтэй би жолооч нэвтрүүлэх юм байна. Ээлж дугаар үргэлжилсээр байна. Тэгээд та бүхэндээ хоёр дахь жолооч маань уртлаараа тугаа шүлжээ түнэл рүү орчлоо. Одоо ухраа гарч ирж байна. За залгуулад ухраагаараа эхэн урамчлалыг үзүүлэхийг бүгдээр хамтдаа сонирхцгаая. За хугацаа маань явж байна. 33-34 секунд үргэлжилж байна. За төрүүчийн нэг дахь жолооч маань нэг туг унгасан байгаа. За энэ жолооч маань хэрхэн амжилттай гүйцэтгэхийг бүгдээр үргэлжлүүлээ. Сонирхцгаая. За тэгэхээр үзэгчтэй хоёр жолооч минь хоёулаа нэг нэг туг унгаачлаа. Тэгэхээр одоо ерөөсө хугацааг нь харах хэрэгтэй юм байна. За энэ жолооч минь ухраад байрлуулаад зогсоолоо. За үзэгчтэй би жолооч нэвтрүүлэх юм байна. Цао шинхэн дугаар та бүхэндээ өргөжлөөд хүрж байна. Тэгээ хоёр жолооч минь хугацаа харж доромын хоёр үлдлийг гүйцэтгүүлсэн байгаа. Тэгээд эхний жолооч минь 1 минут 19 секунд гүйцэтгсэн байгаа тий. За та наашиг өрөөд төр. За хоёр дахь жолооч маань 1 минут 43 секунд гүйцэтгсэн байна. Энэ уг нилийн хурдтай явжсэн. Тэгээд сүүлийнхэн тог дээр багтахгүй болоод унгаачаад тэгээд нилийн жоохон хуцаа алдчихъя тий. Тэгсэн. Гэтэ гайгүй. Гайгүй зүгээр. Энэ хоцорчлаа шүү дээ өөрөө. Зүгээр үү? Зүгээр. За тэгэхээр нэг тог унгацсан байсан. Тэгээд дотроо бас юу гэж бодож ирсэн бэ? Энэ хоцорчлаа гэж бодчихсон. Унгачаасаа гэж бодчих юм. Тэгээд жоохон эхлэх юмсан болохоор жоохон яарч байгаа тогоо унгачлаа. Сандарч байгаа. А ер нь түнэлийн үйлдэл бол би тохоо одоо жолооч нар маань амдил дээр үргэлж хийж байдаг тий. А ухарч тог шүлчиг бол нэг тэр болго хийгээд байдаг бах тий. Тэгээд ухарч тог шүлчиг тэр ер нь хүндрэлтэй байсан бэ. Хүндрэл байна бас. Хэцүү юм байна. Үзэж байгааг болохоор ерөөсөн. Таны хувьд хүндрэлтэй л юм. Ухарч шүлчиг нөө. Тий. За тэгээд манай нэвтрүүлэгт одоо бидний ярилцлагыг хүлээн авч цаг заваа гаргаж нэвтрүүлэгт оролцсон хоёр жолоочтой баярлалаа. Тэгээд мэдээж яг нэвтрүүлэгт минь оролцоод амжилттай даалгавраа гүйцэтгээд за нэг туг унгасан ч гэсэн богино хугацаанд гүйцэтгсэн байгаа. Тэгэхээр танд одоо хаан бүрээсээр 50% өгөлтөө өгчлөө. Хэрхэн бичгийг танд бас гардуулъя. За баяр хүргэе. За хоцорсон ч гэсэн зүгээрээ бас гарын билег байгаа. Хаан бүрээс компаниар 30% хөлтөлтөө өгчлөх хэрхэн бичгийг бас танд гаргадуулъя. За баярлалаа. За баяр хүргэе танд. За тийм манай нэвтрүүлэгт оролцсон та хоёрт маш их баярлалаа. Та хоёрын алтан шар зам үлзийтэй байх болтугай гэсэн сайхан хүрээлэг өгдөд нь үргэлж гүйцэтгэе. За баярлалаа та хоёрт.
Дуудагчтай би жолооч нэвтрүүлгийнхаа энэ удаагийнхаа дугаараар хоёр жолоочийг хөтлөгч миний би өөрөө сонгоод бяцхан тэмцээн зохиогоод хооронд нь уралдуулад за хаан бүрээсээр үйлчлэл хэрхэн бичгээрээ шагналчлаа. Одоо үзэгч та бүхэндээ өргөдөг жолооч нартаа өргөдөг техникийн зөвлөгөөгөө хөрөх болно. Та бүхэн дэлгэсэн дээр тань сууж анхаарлаа хандуулно үзэгчтэй.